Яг үнэнийг хэлэхэд бол сүүлийн 2 хоног унтаж чадсангүй. Угтаж авахыг одоо тэсэн ядан хүлээж байгаа учраас тэгээд хайртай Монгол оронд маань ирж байгаа учраас хүндэтгээд Сэлэнгэ бодомс баг гэхээс илүүтэй Монгол улсын маань нэр хүнд гарах юм. Тийм учраас сайхан Монгол дийлээ өмсөөд ингээ угтаж явъя гэж бодсон. Өглөө костюм пиджакаа өмсчөөд буцаж тайл солиод. Тэгээ нөгөө анхны хэлцэл явагдаж байгаа хооронд бол бас өрсөлдөгч багуудаас гэх юм уу да, тодорхой нэр бүхэн хүмүүс холбогдоод Монголд ирүүлэхгүй байхыг хүссэн янз янзын мессежүүд явуулсан. Тэрийг нүдээрээ харахад хэцүү байсан да. Уг нь бол Монгол улсын бас сагсан бөмбөгийн хөгжлийн төлөө юм байх хэрэгтэй юм. Гэхдээ тэр хүмүүс маань өнөөдөр нэлээ ойлгож ухаалсан шинжтэй пост хийсэн байлээ. Би бас баяртай байгаа. Тий. Айгүй олон фэнүүд ирсэн байна. Айгүй олон хүн угтаж авахар хүлээж авах шиг байна. Сэтгэл аймаар догдолж байна. Видео коллоор дандаа агентуудаа нь ярьж байсан. За одоо анх удаа харах гэж байна. Аймаар сэтгэл хөдөлж байна. Аймаар хөдөлж байна. Very nice to see you here. See you as well. Thanks for having me. За, Boogie Cousins найз маань шинэ багтаа тавтай морил, хайртай Монгол улсад минь тавтай морил. Манай багийн хамгийн чухал хүн болох ахлах дасгалжуулагч Пежаг танилцуулж байна. Head coach. Thank you. Thank you. Thanks for having me. Oh man, my plan is to one, embrace the culture. My purpose here is to play basketball and help this team win the championship. So, thank you. Thank you. Thank you guys. Thank you guys. For the champion. Come on. For the champion. За, Cousins-ыг Монголд анх буухад нь би яг тосож аваад яг жолоосч орчуулагч туслахаар нь ажиллаад ер нь яван явтал нь бол байнгын хамт байсан. Тоглолт руу цуг ирнэ, хоолунд нь цуг орно те. Ийш тийш бүхэнд нь цуг байсан. Бүр ингээд анх ингээд тосгоод чи хүлээгээл ингээд би чинь өөрөө нөгөө машиныг барьна гэж байгаа сандраад байгаа юм чи одоо яана гэж бодоод. Тэгэл нөгөө манай хүн маань гараад ирсэн. Тэгэл би бүр юм ярьж чадахгүй ээрж муураад те сандарч мандраа. Тэгээ ингээд машиндаа ингээд суулгачаад би ингээд ерөөсөө итгэж өгөхгүй байгаа байхгүй. Ингээд нөгөө машиныгаа ингээд толинд штэ те. Толинд ингээд харахаар ингээд Cousins-ыг ард ингээд суучихсан те. Аа, ямар хүйтэн байна. Одоо хаашаа хэдэн цаг явах юм ах уу гэ те. Тэгээ би чинь ярих хоолоо ингээд чичрээд ярьж чадахгүй байгаа чи. Тэгээд хөө чи англи хэлтэй юм уу? Үгүй би ярьж чадна. Би жоохон сандраад байна гэх. Тэгсэн чинь урд талаас ингээд босч миний мөрдлөг ингээд зохио те. Зүгээрээ bro, асуудал биш үү. Төсөөсөөс аварга амьтан биш үү чи. Аргагүй л Бүги гэж нэрлэхээр л юм байна. Аймаар амьтан биш. Өнөө өрөө 5 цагаас гоё юм болно шүү дээ. Cousins Монголд гээд шоу.